Хай залуусаа. Өнөөдөр би ингээд болзоонд төртөө явах гэж байгаа. Тэгээд манай охин намайг болзоонд явхад миний хэрэгтэй зүйлсийг цүнхэн дотор хийдэг. За, юу хийсэн бэ харцгаая. Нохооны үсний сав. Яг хөө би нөгөө өнөөдөр үсний савнгүй л байна. Шампунгүй байна байна л да. Тэгээд нохооны шампунь ч гэсэнтэй бас шампунь шүү дээ, тий. Гарахтаа бас тэгэл энэ шампунаар ингээл өөрийнхөө үсийг угаач шүү дээ. Тий. За, нөгөө хятад талын хар арх. За, энэ архийг би болзоон дээрээ төхөртөө сюрприз олгож үзүүлэх гэж байгаа. Ер нь бол бит хоёр бол болцохдоо ер нь энийг бол хамгийн best гэж одоо хэрэгэлдэг. Тий. Тэгээд тий. За, тий. За, нөгөө чинь харуулах уу? Энэ нөгөө Calvin Klein-ы дотор хувцас би цүнхэндээ хийдэг юм. Яадгүй л бас ямар ч тохиолдолд бас бэлэн байх хэрэгтэй гэж бас манай хүн бодсон юм шиг байна. Тэгээд энэ их супер байна л та. Манай хүн чинь амар санаачлагтай мундаг охин л доо. Тий. Бас ариун цэврийг мундаг сахидаг хүн байна. За, хулгана. Аа, энэ хулган чинь нөгөө алтан хулгана. Тэгээ алтан хулган чинь өөрөө нөгөө эд баялаг дууддаг. Тэгээд энийг цүнхлээ явахаар нөхөр маань аяга маш их мөнгө надад бас өгтгөлдөө бас төрөвчийн маань бас зузаалдаг болохоор би энийг бас ингээд байнгын цүнхэндээ бас авч явах дуртай байдаг. Тэгээд бас тий. Энэ миний хувьд бол энэ дом байгаад байгаа юм аа. Нохооны витамин. Би нөгөө манай нөхөр жоохон витамины дутагдалд орсон байхгүй. Тэгээд нохооны витамин ингээд уншсан чинь яг ялгаагүй эрс бодистой юм билээ. Тийм. Тэгээд давгүй бас үнэр амтан ч давгүй юм билээ. Тийм. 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 Тэгээд тий амсаж үтсэн үтсэн. Тэгээ одоо яах. Тэгээ энийг харин нөхөртэй хариу уулгаж явах эрсцэн нөхт юм уу гэж доо. Бас тэ нохоо хүн ялгаа юу ах вэ тэ адилхан эрсцэн шүү дээ. За, ингээд миний өнөөдрийн болзоонд авах авч явах ингээд юмс ингээд дууслаа. Баярлалаа. Тэгээ өнөөдрийн болзоо супер байх болно. Талын артагаа. Bye bye. За. Hi guys. За, тэгэхээр би өнөөдөр юу болзоонд яв. Тэгээд манай ээж болзоон заавал ингээд авч явах хэвээр. Тэгээ маа гэсэн таван зүйлийг миний цүнхэнд хийж өгсөн байгаа. Тэгээд одоо ингээд юу юу байна бүгдийг ингээд харцгаая. Тий. За, эхнийх нь болгоо. Таргацсан. Тий, би тарыг цаагаар ер нь бол тий би ер нь бол гэрийнхээ хавыг хар мар ажлыг хийчихдэг л тий. Энэ бүр ингээд бүр хобби болсон. Тэгээ гадуур явхаар бүр ингээд левтэрхий юм харж чаддаг болохоор ингээд ямар нэг юм наахан байвал энэ үгээр сайхан хусаа хийчихдэг. Тий. За. Тий, юм байна. За, хоёр зүйл. Аа, speaker. Аа, гоё ингээл болцоонд явж байхдаа гоё тий. Ингээл өө яана. Би speaker ивтэрчлээ. Гоё болцоонд явж байхдаа би ингээд гоё гоё машинд тий машиныхаа speaker ажиллахгүй байх ч юм уу, тийм тохиолдолд гоё гоё speaker дээр гоё дуу тавиад чангалаад гоё явах айгу дуртай байдаг байгаа. Тийм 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 тийм. Тийм байна. За. За, за, энэ бол хариуцсан. Тий, энэ хариуцсан нөгөө Тэгэнгүүт юу яадаг? Манай би нөгөө нэг цэцэрлэгсэн манай цэцэрлэгийн багш өдөрт ингээд нэг сормос ингээд заавал ингээд унтахаа өмнө идэлт байсан. Тэгээ би ингээд тэр зуршлаа одоо болчиход чадаагүй өдөрт заавал нэг хумс ингээд сормос ер нь идсээр байгаад ер нь одоо ч нэг хумс ихгүй нэг бүтэн сормос ер нь идээд иддэг болсон. Тийм. Тэр ер нь сормос идснээр бас тархлаа сайжрна тийм ээ. Тийм. Тийм, тийм ашиг төстэй болохоор би сормос авч явдаг юм аа. Тийм. Тийм, сормос бол маш гоё. Би аяг дуртай. Тийм, айгуу гоё идэв. За. Мэдгүй. Би яг үндэ нэг юу гэдэг мэдгүй. Гэртэл нэг юм багаас хойш байгаад идэв. А будаа гинэ. А бурхны хоол гинэ. Тийм, би нөгөө нэг тийм бурхны хоолоо ер нь авч явдаг. Тэгээд би биш юу ярих вэ? Тийм, ер нь тэгээд мэдгүй. Ээж хэрэгтэй гэж одоо л хийсэн юм шиг байгаа. Тийм, ямарсан бурхны будаа байна. Тийм, тэгтээ яг хаяа бас өсөд байвал энэс нэг госнаа. Тийм, тийм айгүй гоё. За одоо сүүлийн зүйл баха. За. За. Аа, шар. Би нөгөө нэг юу шар үлээж тоглох айгүй дуртай. Тэг ингээ тий аюу шар үлээх айгүй гоё. Тэгээд юу би болцсон залуутайгаа хөгжилтэй байх үүднээс гоё шар үлээж тоглодог. Тийм бас шаараараа гоё. Тий ингээд гоё дамжуулж гоё үлээж тоглох дуртай. Тийм би шааранд хайртай. Их хөгжилтэй болоо тий өдрийг тий. За за ингээд миний танилцуулсан юм өвшиг та бүхэндээ танилцууллаа. Тэг ингээд хамт ирсэнд баярлалаа. Баяртай.